цааш тахтыг наа. Намаа ингээ хараа л хүлээл. Тэр. Чи намаа зүгээр хүлээж идэм үү? Чи зүгээр л намааг хар л тийм үү? Чи наа тиймэр хар тийм үү? Дахиад ингэдэх хэрэг. Би кат хийлээ. Нэт нэт үнхий юм. Хизээд ингэж ийждэг инээг тоглоход бэлэн тий. Чи бэлэн юм уу? Чи бэлэн юм уу? Чи бэлэн үү? Кахаа чи лээ. Бэлэн үү? Дэгна чи хөрх юм уу? Дэгна. Сэр юм уу? Утас дурч энэ. Тул талаад тийм. Харин тул талаад тийм. Би тул тацсан билээ зөө. Яа. Энэ харж байна уу? Дагна. Энэ химб. Ой. Дагна тэр хин юм. Дагна. Дагна харж байна уу хөөе? Над руу гарах яах вэ? Энэ химб бэ? Таньж байна уу? Энийг аага. Над руу харж байна гэд би буруу газар суудсан юм шүү. За орой минь. Орой минь. Тэгээ өнөөдөр ингээд Дагна маань рекламд хамгийн анхных рекламд тоглосон. За энэ охин ч одоо мундаг жүжигчин болоод байгаа. Тэгээд охиныхоо рекламыг хамтдаа үзэх гэж байна. Тэгээд бас именер танаас үзнэ. Тэгээд минь үн үзсэн үү? Рекламыг яг үзсэн. Чи үзэг байгаа юу? Би үзэгөө. Чи үзэгөө төвцөрөө мөн үү? Тий. Би ерөөс үзэгөө гэж юу? Үзэгөө бидгээ шууд үзье. What? Дагна бас үзэгөө баг шүү. Тийм үү? Дагна дээр л үзэг. Чиний юм юм бариад энэ яа. Хөөх хөө шууд мөмө хараа. Оо, зээ зээ зээ. Аа, зээ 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 зээ. Аав нэс юу тэрвэрэд энэ? Аав нь энийг үзүүлэх юм бол энийг зөвлөг нэ. Одоо энийг Дагна булаачилчих магадгүй шүү. Тий. Тий болгоомжтой ингээд. Зян. Толгой гэж хуутай яж байгаа тий. Яа зүгээр юм бэ? Хайрны том чигтэй болгож байгаа. Чигт чим багтаад байна шүү дээ. Олон чихийч ингээ бүг явах хэрэгтэй дээ. Сголон дүг. Тэгнэгийн чигт таарч юм байна. Би байшлаа бүрэн сонгоо сууч чи. Хайр намж суух юм байна. Ягаад тэгэл тагна ядраа надраа инегээд байна. За окей тэгээ байшлаас. Зяк. Билнэ. За билнэ. За харъя. Тагна минь яаж тоглосон баг харъя. За доор нь комментиг дараа нь шүү тий. Тэгье. Хүүхэд төрсэн цагаас эхэлсэн. Аа байж агарэ. Ийм гоё би чинь арт нь тамаар үзэлнэ. Хүүхэд төрсэн цагаас эхлэн гадаад орчинтой арьсараа дамжуулан харилцсан. Аа Дагна. Үнсийг булбраа харсан. Тэ зүгээр арай одоо гэж. За 1 20. Оо яа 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 чири нээж байгааг нь хараач. Миний ахаа хамгаалч. Чири хараач тий. Чиний гарны шивээс байх бог анзарч байна уу? Biomon Kids. Арьсар чилхааны шинэ бүтээгдэхүүн нь хүүхдийн арьсны онцлогийг тохирсон зөвлөн бүтцэд тул эрүүл булбраа харсан. Аа яа. Сайн нэг жоохон банчиг гарсан тий. Харцнаас тань зөвлөн дулаан тэмдэг. Харцнаас таньдаг гэж байна шүү дээ. Хариг. Бид эрх хөрөгөө идэж байгаа харцнаа. Бицхэн үрстэй. Аа яа. Монголын найл сараас тий. Өндөр технологиор үүсэн хүүхдийн бүтээгдэхүүн. Бүхий л хараа. Зяа үстэй гэж шүү дээ тий. Ямар гоё үстэй. Нэр реклам ямар гоё юм бэ тий. Харин тий. Ямар гоё мадаажилсан. Тэгээд энэ юуны өнгө тавилт гэдэг нь яасан гоё. Хийсэн студ нь надаас түнхээр таалагдлаа. Тэгээд өмнө үзсэн учраас анх үзэл надаа хамгийн ихний үзэлтэн дээр амар хөөрсөнэгдэл. Тэгээд одоо нөгөө амар олби бараг энийг бараг 20 морь үзэж байгаа хаа. Үзмэрсэнэгдэл цаа миний их ямар гэрсэн билээ гэж тэнд хөөдөөдсөн. Юу нэг тийм ээ. Хүн хүүхдээ орсон учраас ингээд аяа хөөдд юм. Би бас нэг өнхөшөө орсны бичлэгийг нөгөө шүдний имлгийн зүгээр нэг бичлэг өссөн шүү дээ. Тэр бичлэгийг би хэд дахин тавтаж үзсэн. Тэр шиг л юм болж ирж. Хээ яа одоо ингээд зогсдог болсон шүү дээ. Наа. Хөлн дээр ингээд тэнцвэрээ халаа. Аа. Оо оо. Аа яа яа. Оо оо гинэ. Зя. Зя. За тагна. Ямар санагдсан? Аа яасан? Аа яасны үйлээ дээ. Ямар санагдсан? Ой. Ямар санагдсан? За ашиглан уу гацсан. Миний охин жоод ээжигээ алиалахыг дандаа хүлээдэг.
Ээзний ямар нэгэн байдлаар алиалах юм бол инээдэг те Дагна. Дагна рекламын дээр Дагна бодит амьдрал дээр гэдэг. Тэгээ нэ. Миний охин реклам дээр бодит амьдрал дээрч тэр зүгээр гоо сайхны төл. Тийм. Тий, одоо гоо сайхнараа ийжигээ давцсан баг шүү дээ. Тий, энэ гэрийн мисс болсон баг шүү дээ. Тийм үү? Тий. Дагна амьдрал дээрээ. Дагна рекламын дээр. Дагна амьдрал дээр. Дагна рекламын дээр. Дагна амьдрал дээр. Дагна рекламын дээр. Уй, аахан гар тэгэлчлээ. Я энэ юунд оролцсноос хойш рекламд оролцсноос хойш маш их хүмүүсээс сэтгэл авсан, мессежүүд авсан. Тэгээд зөндөө олон хүмүүс сэтгэлүүд илгээсэн. Жишээлх юм бол юуны Монси ажилчдаас амирх мессеж ирсэн. Гайхчих магад гэдэг ягаад ажилчдаас нэрсэн бэ? Монси нийт бүх ажилчдын нэг юу ажлын компьютерийн зураг нь автоматар солигдсон юм байна. Тэгээд тэрүүний болохоор би тэрийг нэг одоо хамтарч ажилласан энэ маркетинг хүмүүстээс бол мэдээгүй. Юугаас нас мэдсэн гэсэн чи Positive Mongolian-с юм пэйж тэгээд бит хоёрын Instagram энэ төрлөө скриншотлсон ингээд нэг компьютерын дэлгэцний зургийг хүмүүс яваасан. Тэгээд ажил дээрээ байж чи гинэд ажлынхаа дэлгэцний зургийг цаанаас нь автоматар солигдоод тэгээд ингээд бүх ажилчт нь Дагнагийн зургаар ингээд нэг юм солигдсон байлээ. Тэр нэг аймаг надад аймаг гойсон нэгтэн. Тэгээд дээрээс нь юунаас Оо, Дагнаас яриад байгаа юм биш үү? Тийм. Дагна ч бас төгсөн сэтгэлээ илэрхийлж байна. Надад ингэж санагдсан гэж яриад байна шүү. Тийм, миний өгүүлбэр бас яриад байгаа. Тэгэд бас нэг хамгийн гоё юм нь юу вэ гэхээр хүмүүс нөгөө энэ тэнд юуныхаа жиднийх чинь нөгөө номингийн салбаруудаар тэгээд нөгөө бас энэ тэнд нөгөө одоо гудамжинд байгаад нөгөө зурагт хууц, телевиз зэрэг айгүй их манай охины реклам гарч байгаа юм билээ. Тэгээд хүмүүс айгүй хөөхөө Тэгээ тааралд гараад тэрний зургийг аваад битэрлүү явуулдаг. Тэгээд маш их баярлалаа. Манай Дагнаг маань таниад тэгээд тэрийг үзээд хөөхөнд Дагна гарч ийн гэж хүмүүс аягүй их ингэ явуулаад байгаа. За хүмүүсийн комент өгөөш. За энэ байна. Энэ нэг дэлгэцэн дээр гарч байгаа Дагна. Оо тийм биш тий. Энэ наач одоо хаа нэг юм. Хараад хараад баярлаад байгаа юм битгүй энэ хаа нэг юм уу мэд. Энэ гэж тест дэлгэц дүүрэн гарч. Бас та 3-ын зургийг өдөр болгон хараад энийгэд гоё байгаа шүү гинэ. Өө яам хөөх юм бэ? Миний ахаа тэрийг харчих. Өө яач яав хөөх юм бэ? Сайн байна уу? Би Монст ажилладаг. Та 3-ын влог байн үздэг. Мөн санаа авч хэрэгжүүлэхийг хичээдэг шүү. Өнөөдөр манай дээр ийм өрөлт хийгдээд бүгүр нэг таньдаг хамаатан шиг баярлаад л охиныг нь хараал сууж гин. Хэхэ гинэ. Энэ сетэс хэргилж байгаа харшлахгүй сайн бас гоё бүтээгдэхүүн байна лээ. Яасан хөөхөн гоё реклам бэ? Блогоос харсан гинэ. Хөөх юм бэ? Төвшөөд өлгөө таг уртаас жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Бүсэд үргэлж эрэг нэрэг түгэдэг мундаг бас шүү. Баярлалаа. Дэлгөнөө яана яасан хөөх юм бэ? Таг уурч нь дагна. Ёстой дагины юм а гоё байна. Хүлээсний хэсэгт харж байгаа да гинэ. Оо зай зай. Дагна ёстой мундаг тоглож ээ. Хэрэглэж байгаа ёстой айтайхан таалагц гэнэ. Дагнаас мундаг тоглосон. Тий, миний хүн ч мундаг тоглосон шүү дээ. Бяцхан маа маань ажиллаа ёстой давуулан биелүүлжээ гэнэ. За, тийм үү бас өөр. Энэ эм хөрхөөс. Сайн уу? Би Монсын эмийн санд ажилладаг юм аа. Өдөр болгон Дагнаагаа хараад гоё байна аа. Манад ийм хөрхнөөр байгаа гэнэ. Өө ямар хөрх юм. Ямар хөрхөн макет өдр хийсэн юм тий. Хөрх юм бэ? Манай ихрүүд 3 сартаа сайн шинэ дэсээ хэрэглэсээр ирсэн. Яа мэдэхгүй дараагийн бас шүү гэнэ. Ваа да да да. Вау, ман сих яста зөв хүнээ тоглуулжээ. Ямар өөргий юм бэ гинэ. Биомын реклам зурагтай гараад хүүе Дагна гэж гэрээрээ нэг орлоо. Орлоо. Бүр нэг ойр татны ахтуусийн хөөгтийг харж байгаа юм шиг гоё санагдлаа гэнэ. Ямар хөөрхөн. Хөөрхөн магад. Миний охин чи энэ болохоор Монголд имитэгаа имэн маш сайн харж байгаа миний охин тий. Имэд нас энэ дэшиг баярлаа гэж хэлээ. Имэн влогийг үзэх юм бол тий. Имэд маш их баярлаа. Имэн доор одоо сонсчиж магадгүй. Имэд маш их баярлаа. Баярлаа. Аюун бэлэг гоё. Тийм ээ. Эсвэл би ч анх юу харуулдаг юм шиг дагаа яваа. А тийш ууршаа яв. Тэвээ юм бэлэг. За ууршаа яваад яваад.
хугацаар хичээл гоё юм байна шүү дээ. За, одоо нүдэн. Нүдэн аа. Би харц харц харц. Зүгээр нүдэн юм л та. Харцсан гэдэг. Хайдэрч ямар үү нүдэн за. За, надаг даа. За, жоохон сэлбриц гэх юм. Охно харахгүй яагаад гэж юм. Тэ ямар вэ? Ээ юу нөө хүүхдээ ирсэн дохирсан зөв. Ямар хөөрх юм бэ? Хүүхдээ ирсэн дохирсан зөвлөн бүтэцтэй, цэвэр байхын гадлаа органик орц найрлагтай. Бямын кид Монгол төлөвлөе гэж гэрчсэн байна тий. Бүхий л хайраа бяцхан өрстэй гинэ. Миний хөөрх байгаа тарь тий. Би бүр яг энийг өчөлтөр энэ манай гэрээ хажилттай байдаг намгийн. Тэгээ гэрт хэвчээд ээж юм аа хэвчээд байгаа. Би бас ингэ зураг авах болсон шүү дээ. Охноо үнсчих нэг. Аа чи шиг та ойртож байгаа үнсчих. Би нурага яач. Нурага. Энд дэтиг нь хоглоод аваад зүгтээч үл. Энийн сог татаа зүгтээч үхт байгаа. Одоо энэ дөрөв чам дээрөөс айдлах юм охтой болгоо. Яа хөөх юм те. За энд нь юу байгаа гэсэн чинь миний охин Эднэр энэ бүтээгтүүнүүдийн сурталчилгаанд Дагнаман төгөлсөн. Тэ энийг Дагнаман энэ нэг царай бас. Тий. Бүхэл хараа бяцхан үстэй гэх юм лээ шүү дээ. Эдрийг сонгосон шалтгаан нь болохоор Монголд анх удаагаа юм сайжулсан төрөлтэй юм технологиор органик юм. Тэгэхнийг хийсэн юм те. Тэр энийг бас бид өөрсдөө судалж үзээ. Дагнаада хэрэглэж үзээ. Таарч тохирсон учраас нь зөвшөөрсөн. Түүнээс бол огт мэдэхгүй зүйлээ бас сурталчилсан гэхээр жоохон онцгүй шүү дээ. Тэгээд энэний нүүр тариас нь амар сэтгэл хангалуун байгаа тийм. Ажилхан байна. Шаал өөр. Миний хэр энэ дэр толгоёо ингэж олуулчих юм бай тийм дэр. Ямаг гээд нэг томтлогоо юу. Ингээд тийш аваад. Дараа нь бүрээд чисэн чинь дэр намын дотор. Одоо нэг монсын BB коллекц дээр бас. Аа. Шал өөр хөнхтөө. Син чи монсын аа коллекц. Миний зураг байх. Би ингээ. Чи дэ шалтан. Ингээ хат. Хамстай. Хамстай. Чи хөнхтөөцөө. Яа, төвшөө. Хаш тавсан тий. За өнөөдөр нөгөө охны маань реклам тогсны тэрийг үзсэн учраас ёо, гой торт авсан байгаа. Уг мөнхө шагагийн авчраад юу яасан бол тээ? Харин тээ. Мөнхө шагаан нэрээ үдсэн үү харин мөнхө шүгж нэрээ. Мөнхө шүгж. Тээ. Гой авсан байлаа гэж хэлсэн шүү. Мөнхө шүгж гид залгад тийм үү? Мөнхө шүгж олоод олоод авсан гой. Оо ямар гой. Аав сонгосон. Аавынхаа сонголт. Яа үзмтэй. Хүү хүү хайраа. За миний охин Ийм гой. Эт миний ахаа нара. Ийм хөөрхөн торт. Өнөөдрийн минь гинэ нэг иш. Оо энэ ээж нэр. Одоо яг гой. Одоо яг гой болсноо. Йоо шуу шүлс ялгарч шин. Аа дагнаа зүгээр хараад шин. Өнөөдрийн торт. Тэ дагнаа. Мондөг ажиж хийсэн юм чинь. Тэ. Үснэрэ батж байна. Тэ. Ха? Оо болто хайраа. Харин тийм. Айч ин. Тийм. Хайраа битэл та. На чи ингээ ойр төс чи бүрэг айгаа чичрээд байна шүү дээ. Хайраа чи ямар аамир юм. Оо миний ах айх юм байхгүй за. Аав яхон чи иддэг юм байхгүй юу? Ээж агаа ер санаалгүй гэж. Ээж агаа ижилхэн ууц өмссөн биш тий. Тава оцтой гэсэн юм байна шүү. Аа, тава. Оо, яана тава татчих юм уу? Оо, энэ ямар гоё амттай юм тий. Я идэхгүй хаана? Гой торт. За, ээж яриана. Дагнагийн анхны тогс реклам танд ямар санагдсан? Манай охин яаж үжиглэж байна? Мондөг. Мондөг. Эний зааж өгсөн гэж. Баа гэр татраа бил цаа. Тийш тий. Өөр бүтээгт байгаа. Тийм дангыш юм нэг үү. Миний ахын тэгж инээгэрээ гэдэг. Тэгээ аюусаа ярьж өгсөн. Цогцолтой хатгаад өгсөн. Аа. Тэр яаж гарах? Дэрнэгийн цагийн дээж юм уу?
Тийш дээ. Өнөөдөр тэр сүүд харыг юм торт өдр барьж орж ирсэн чи дандаа дагнагийн цалин баг. Зүшээ ам. Юу ч юм чи 50 төгрөг авчихад удаа мудаа барьж орж ирсэн. Яг тэр түүх давтулж байгаа байхгүй юм. Тий, гэхдээ дагна чи 4 сартаа да. 5 сартаа. Үстэй 4 сартаада тоглоо үстэй тий. 5 сартаад маш тий. Миний охин чин 4 сартаагаас эхлээд цалиа аваад аав ээж тий. Талх тарайных нь мөнгөний аваад ороод ирсэн шүү тий. Ямар мундаг юм бэ? Тэг би тэр юу яц тэр нөө цалингаар нь хадгаламж нээсэн. 18 нас хүртэл нь хийцсэн баг. Тэг миний охины одоо тэр хадгаламж нь миний охины хамгийн анхны тогсон рекламных нь тий. Рекламных нь мөнгөөр хэлсэн гэд ярих нь шүү тий. Ямар хөөрх юм. Тим хөөрхөн хадгаламж байд юм бэ? Тэг би тэр тэрийг судалж байгаад хийц тий. За сайн уу? За сайн уу? Монголын хэл таны юу вэ? Монголын таны юу вэ? Оо монголоор та сайхан байна уу? Сайхан байна. За шведийн хэл таны юу вэ? Яа, би ч гэсэн окей л дээ. За та хэдэг таны ихтэй. За. Зайсан та гэн дагнаг үс ямар болсон байна? Яаж хөөрхө байна. Жог төвшө жоохон байхад төвшөх юм их дуртар ахаа нэл баярлаж гэсэн. Тэрдээ сэлүү баярлаж гэж. Би бүр баярлаад нүдний нүднээс гаж уйлсэн шүү. Тэг тийм үү. Клам нь уцсаас айгүй их реклам хийсэн юм биш. Дэлхийн клам Монголд өөртөө хийдэг юм уу? Хүхт юм байна юм уу? Тий, Монголд Монголын нөгөө нэг Monos гэдэг компани органик юм юуг анх удаага юм сайжруулсан технологиор Монголд анх үүсгэсэн тий. Аа, нараа зэрэг бүх юм амар тохирсон. Хит том байсан бол бас хэцүү, хит жоохон туранхай юм аа, хит бүр жоохон байсан бол хөө яач юм аа. Нөө гарчих юм тий. Суудаа чиний уучлаарай, эйжен жалчаад үү. Та нөгөө зургнуудыг нүдсэн үү? Оо, зургнуудыг мэд ястаа хөөрхөн байлгаа шүү дээ. Зөндөө гоё зургнуудтай болсон байгааз. Бараг л нөгөө нэг юуны дагнагийн зургийг нөө зориулж өөртөө очиад ахвал цэвэрхэл баахан зургт болсон ус. Тэгээд бараг л альбом хийчихэр хөрх хөрх. Би чинь одоо нөгөө яг нөгөө сар сарных нь зургийн цуглуулгад чинь хэрэг болчихж байгаа байхгүй юу? Я төвшө чи ингээд нөгөө нэг нэмкэн марктайгаа авахгүй нэмкэн дагны бодитон нэмкэн төвшө бүр яг онц сурдагтай шиг цантай хамгийн дээдлийн төвчийг хүртэл төвчилсэн байж юм. Та нэг юм анзаарсан уу? Ямар юм бэ? Та анзаараагүй мэнэ. Тийм үү. Чи дахиад нэг үзээрэй заая. Нэг амар том алдаа байгаа. Миний гизгийг нэрэсгсэн. Аа, миний гизгийг нэрэсгсэн. Аа, тийм үү. Хотлоо. Чи дахиад жирэмсэн юм уу? Яа гэжтэй. Яа та гэжтэй. Төвшигийн гарын дээрх шивээсэн байх байгаас тээ. Харин тийм л лээ. Одоо яг тэр чийг ихэд хараад байдаг болчихсон шүү дээ. Тийм үү. Нэг тийм нөө мөлчийсэн юм гартаа юм шиг харагдаад байна шүү дээ. Шивээстэйгэр нь харсараа сурцсан. Шивээсгүй л үгүй. Харин юм мөчгөө байгаа нь айгүй нүдэнд тасахгүй л шүү дээ. Харин тийм бас нэгс нөө өөр харагдаад нэг тийм дурхтай юм шиг гарна. Тэр 10 хурхаа ч болов уу. Нөө арилгахтай очиад юмш нарийнхан болгаад ухсаа ицсэн чинь шүү дээ. Тийм. Нэг төрхөн гартаа харагдаад байна шүү дээ. Тийм нэг юм шиг харагдаад. Өчи унтчихсэн юм уу? 22 23 цаг гар гар байна уу? Унтчихсан юм уу та? Дуулаа бичлэг явж байгаа шүү. Арай бичлэг байлгүй. И раз, и два идэр байхгүйгээр явах юм уу ямар юм. Дээс гүйх нэг хоёрын гур аа гэж хэлж дий. За. Окей. За. За маргааш яри. Маргааш яри дөөдөл. Энэ хоёр намайг голдод оруулах байгаа учраас би ингээл жаах битүүхэнтэй гордс хийгээл. Одоо холдсон чи блогонд авах нь бүр холдчихлоо гэж. Ой төч ижил оруулах хайшин хэлсэн ш. За тийм тас нь ямар хуй хамгийн гол нь реклам нь голд өшгэ. Тэр тас нь хүүхдэд чи арай харшил маш их өрчих юм биш үү? Зүгээр нь үү? Зүгээр. Тэр чи хэрглэж үлдчихэж таалагдаа. Тэгээ юу дагнаад маань асуудалгүй байсан болохоор
чи хүмүүс хөрхийн хөрхийн айгүй хөрхийн ингээд төвшин дагна ямар хөрхийн юм бэ өө на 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 автага ямар айдлах юм бэ хөрхийн би игдэх юм бэ гэдэг хөрхийн төвшин гордод өөрийн годгий батчих өдөө төвшин өөрийн өө на на гэ батчих гэдэг хамаа хүчтэй мис олоол байна аа зөндөө том болсон юм уу нинийхэр яаж хөөрх юм бол тийм ээ царай тийм ээ наа тань тэгэхээр хүмүүс аавтайгаа ажиллах юм гэж тэгээд тах юм. Гэ танаа хөхтэй ч юм уу зурны танаа бол аим санаадах. Тийм үү. Чиний хөрх илтгэв чим. Тэндэ бандаацсан тамарсан баас тээ. Ата одоо ингээд дагны хэрэгтэй юм биэл дэ хэлээрэй заяа. Аа. Манай энэ одоо хямдрал явагдах гэж байгаа шүү. Аа за. Аавд нь хэрэгтэй юм байгаад байгаа шүү дээ. Дагнагийн аавд гэж. Дагнагийн аавд нь ээжт нь хэрэгтэй юм байна. Дагнагийн аавд нь хэрэгтэй юм их байгаа яа. Тий. Дагнагийн ээжт нь ч бас. Дагнад л одоохондоо юм байна аа. Тий. Аа. Тий, нэт л одоо нэмэгдээ. Энэ хад болж гинөө. Манс татраас зүгээр авсна. Авсан дотор нь орж байгаа зургийг үзсэн. Тэгээ манс биш номин дотроос авсан. Мансын татгшана орж одоо хана. Тэгээ хай юу яаж тээ. Манс дотроос яг бод дээр нэг реклам нэ юу н аваад тэр на хүмэр надруу явуулчих би гэртээ хатчих. Үгүй харин зөвхөн охинч зөвчээд. Үзлээрээ үзлээрээ. Тэгээд бас болохоор юм шүү дээ. Тэгээч заяа. Тэгнэ. А юу гэсэн асууй. Нөө имэйлрүү нь явуулах тийм нөгөө юу байна уу гэж асуугаах. Дэний нэрээ тэр зург авалт маалт юуээр тэгээд юу надаар ерөөсөө ойлаггүй тий. Тэг ерөөсөө ойлаггүй шүү. Ер нь дагнаа ойлаггүй ингээд тавьс хүмүүс дандаа гайхаал. Тэгнээс ерөөсөө ойлгох юм аа. Нөө Big Big Family гэхэл айл мэлд чинь шүү дээ. Тэгэхээр амар ерөөсөө ойлгохгүй. Тэгэл авьяа тэрээгээ бичлэг мэслэг нь хийлгүүл чинь. Амар ерөөсөө мэдээд байгаа юм шүү. Би бүр тэр сайхнаа ингээд нэг сэтгэлийнхээ үгийг хийсэн чинь дагнаа ингээд чиний өөдөөс нь хараад тахлаа хэв ойлгож байгаа юм шиг. Тий ойлгож байгаа. Ингээд л юу яагаад бүх тас нэг бишвхэ дайчих тийш юус нөхгүй телефон хөвлөлтэй аав дээр нэг өргөн өөдөр очсон үү гэдэг толгой молгоогоо ингээд юм ингээд ээж нь үсэл ингээд яг дагны өргөн яг эмэтэр байгаа юм шиг ингээд суугаад аюу тай тэр хоёр тийм бизнес хийхээс амарчсан нэр өгдөө хэмээн нэстэй амар санаж байна дагнага Тэгнэгээ юм дүндээ санаад. Нөө очроо эдгээр чи нөгөө аагийн нөгөө юунес Америкээс нөгөө очроо яа өнөөдөр эмараа гэдэг чи би ирээсээ нэг амарсан хоёр өдөр нэг эмарсаар аваад тарж байгаа юм. Ажилтнаас дараа гайгүй гэртээ игээл ирээд ингээл гэртээ байхаар зэрэг очргоо нөгөө нэг харгал хавсраа ажтай ханцан зөврөөгөө бүүмээр юм гэж бодчихгаа. Яг ойлгох гэдэг нь за та баяртай. За баяртай. За. За сайн хаан байраа. За сайн хаан байраа. За. За бай. Төгсгөлд нь миний охиныг одоо нүүр царайгаа болгосон Монсын хамт олон маш их баярлалаа. Аа тэгээд бас миний охиныг одоо ийм сайхан байдлаар бас олон улсуудад таниулж зарим нэг улсууд нь хүү дагна юм уу гэж бүр анх мэдж байгаа ч улсууд байна. Тэгээд аюу их гой гой сэтгэгдэл одоо ирж байгаа бид хоёрт. Аа тэгээд энэ реклам дээр ажилласан тэр студи хамт олон манай дагна олон би гурвын зургийг аягүй гоё авсан тэр студийн хамт олонд маш их бас баярлаа гэдгийг хэлмээр байна. Зургууд нь гоё гоё. Тийм гоё шүү дээ. Дурсамж жигтэйч гэсэн. Ийм гоё нэг зураг дурсыг дурсамж ялгаж үлдээж өгсөн болохоор амар